Намууд 2020 оны Монгол улсын их хурлын ээлжит сонгуульд нэр дэвшигчтэй тодруулж энэ сарын 21-ний дуустал нэр дэвшигчтэй материалыг сонгуулийн ерөнхий хороонд хүргүүлэхээр ажиллаж байна. Эрх баригч Монгол Ардын нам 76 нэр дэвшигчээ энэ сарын 16-ны өдөр баг хурлын 6-р хуралдаанаараа албан ёсоор тодруулсан бол өнөөдөр Монгол Ардын намын дарга хөрсөх 76 нэр дэвшигчтэйгээ хариуцлагын гэрээ байгууллаа. Зөвчлийн төвтэй улс төрийн уган хүчин Монгол Ардын нам улсын хурлын ээлжит сонгуульд нэр дэвших 76 нэр дэвшигчээ 1-дүгээрт ёс зүйтэй их орно гэсэн итгэл сэтгэлтэй, 2-дүгээрт мэдлэг боловсралтай, 3-дүгээрт төр төвшөх туршлага чадвартай байх гэсэн үндсэн 3 шалгуур зарчмыг баримтлан тодруулсан мэлээ. Байдагчаас генерал, асрагчаас хавья тэмч, Харвард, Стэнфорд зэрэг дэлхийн шилдэг их сургуулиудыг төгсөгчөд ирч хүчтэй залуу үе, эд бүтээх дунд насныхан, ариун туршлагатай ахмад үеийнхэн, шилдэг сэхэтэн бүсгүүчүүдээ ард түмний төлөө болгон илгээж байгаа гэдгийг эрх баригчид онцолж байна. Улсын хурлын 8-р удаагийн ээлжит сонгуульд улс төрийн 15 нам дөрөв эсэл оролцож байгаа бөгөөд эрх баригч Монгол Ардын нам улс төрийн намуудаас анхудаа 76 нэр дэвшигчтэйгээ хариуцлагын гэрээ байгуулж байна. Энэ удаагийн сонгуульд Монгол Ардын нам бүх Монгол Ардын намаас дэвшүүлсэн нэр дэвшигчид ёс зүйтэй хариуцлагатай бодлогын өрсөлдөөн хийх болно гэдгээ энэхүү хариуцлагын гэрээн дээр дурдж байгаа. Тийм учраас энэ удаагийн сонгуульд нэр дэвшиж байгаа нэр дэвшигч бүр энэхүү сонгуульд хариуцлагатай оролцоосоо илүү бодлогын өрсөлдөөн хийгээсэй гэж хүсэж байна. Монголын ард хүмүүс одоо нийгэмдээ шударгаас тэгш байдлыг хүсэж байна. За Монголын ард хүмүүс одоо босрал нийгэм эрүүл мэндийн хангалттай тэгш хүртээмжтэй үйлчлэх хэрэгтэй байгаа. За судалгааны дүнгээр бол ард иргэд манад эдийн засгийн өсөлт байгаа боловч одоо нийгэм өрхийн амьдралд яг одоо өрх айлын хувьд одоо хүчил дэвшил илүү тийм одоо хүртээмж хэрэгтэй гэдэг хүсэн хүлээж байгаа. Тийм учраас одоо бидний хувьд бол хүчил дэвшлийг хүн бүрт эдийн засгийн өсөлт бүрийг одоо өрх айл болгонд за хүүхэд бүрт одоо чанар тэгш хүртээмжтэй босрал энэ зорилтыг олохын төлөө за Монгол улсын босралтын салбарт ажиллаж байгаа эрдэмтэн докторын хувьд бол би босрал нийгмийн хамгааллын асуудлаар төлхөө дуурч эмгэгтэйчүүд хүн амынхаа төлөөллийг төрийн бодлогод одоо дуу хоолой болно гэдэг утгаар энэ удаагийн сонгуульд нэр дэвшсэн байгаа. Энэ одоо намын даалгавар, намын журмын нөхтийн одоо ихтгэл өмчлөгийг авч нутгийнхаа сонгуульд орчиж байна. Тэгээ Алтай бол бас хэдэн онцлогтой. 1-р Говьтай аймаг маш олон жил энэ цэвэр усны асуудал яригддаг байсан. Энэ хугацаанд бол одоо цэвэр усны асуудал холбогдлоо. Бид нэр одоо соосоовлгаасаа биш завхан голоос ус ухаар болж байгаа. За 2-р нь бол 10 гаруй жил яригдж байгаа замын асуудал. Энэ асуудал энэ хугацаанд шийдэгдсэн. Тэгээд одоо бол Говьтай чиглэл тавигдж байгаа 126.7 км автсан бол энэ жилдээ огт ашиглалтанд орно. Одоогийн байдлаар одоо 30 км өчгдсэн байгаа. 50 км-ийн одоо доод суурь ажиллахыг дуусгаж байгаа. За 3-р нь бол Говьтай дулааны цэглэх станц асуудал бий. Дулааны станцын асуудал маань юу вэ гэхээр зэрэг их олон жил яригдсан хүндрэлтийн асуудал. Энэ бол Солонгосын одоо Exim банкны зээлийн хөрөнгөөр 10 аймагт хин тэрний нэг бол Говьтай аймаг. За дээр нь Говьтай аймаг бол дид үтцсийн хувьд болсон нэлээд муу хөгжсөн. Одоо Говьтайн анслагдсан сүм сүрэн буюу Говьтай аймгийн Алтай сүм. За Цээлийн Баянтоороо зэрэг газруудад бол бага уурын онгоц бох бэлтгэл ажлуудыг хангаж байгаа. Энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрт багтсан ажлууд. Анх удаага Монгол Ардын нам нэр дэвшигчтэйгээ хариуцлагын гэрээ байгуулж энэ юу юм гэхээр ёс суртахууны алдаа гаргасан бол хэсэгтэндээ хүрээгүй бол амлалтаа биелүүлээгүй бол ард түмний итгэлийг алдсан бол шууд албан тушаалаасаа одоо чөлөөлөгдөх ийм баг хариуцлагатай ийм гэрээнд өнөөдөр Монгол Ардын намын дарга Монгол Улсын ерөнхий сайд одоо энэ нэр дэвшигчтэйгээ гарын үсэг зурлаа. Энэ бол улс төрийн намуудад шин жишг тогтоож байна. Инснээрээ Монголын улс төр цэвэршиг улс төрчид хэлсэндээ ярьсандаа байдаг иргэд олон төмнийхөө өмнө амлсан амлалтаа биелүүлж одоо ажлынхаа үр дүнд эрг хасчих ханамжтай байдаг ёс суртахуунтай байдаг энэ чухал байгаа. Тийм учраас миний би бол энэ хариуцлагын гэрээг маш өндөр ач холбогдол өгч гарын үсэг зурсан бас энэ тусгагдсан зүйлийг одоо зарчим болгож мөрдөх болно гэдгээ ч бас хэлмээр байна. Мөн Монгол Ардын нам бусад улс төрийн намуудаас манлайлал олж сонгуульд оролцож байгаа намын эвслээс нэр дэвшиж байгаа хүний 20-оос доошгүй хувь нь эмэгтэйчүүдийн төлөөлөл байна гэсэн хуулийн залтыг баримтлан 13 эмэгтэй нэр дэвшигчийг улсын хурлын ээлжит сонгуульд өрсөлдүүлэхээр сонгоод байна. Иргэдийн амьдрах орчны аюулгүй байдлыг